За бүсгүй амьсгал амжилганы төвд өдөрт бол дунджаар нэг 500 гаруй иргэд манай хэмжлэгээр бол үйлчлүүлж эмнэлгийн тусламж үйлчлэгээ авдаг. Тэгээ бид нар энэ үйлчлүүлж байгаа иргэдэд үзүүлэх тусламж үйлчлэгээ чанартай хүргэх, за төрийн үйлчлэгийг хурдан шуурхай үзүүлэх хин тулд эмнэлгийн ажилтнуудынхаа харилцаа хандлага, за үйлчлүүлэгчдийг ухтаа авах, чиглүүлэх, зөвлөх, үтэн гарах үйл ажиллагаагаа одоо сайжруулахын тулд инээмсэглэл эрг хандлага гэсэн энэ аяныг зохион байгуулж байна. Тэгээ энэ аян маань төрх тасгаас одоо эхлэн явагдсан. Өөрөө манай бүсэн амьсгалын эмчилгээний төв бол бас нэлээд иргэдийн орж ирдэг одоо томоохон одоо хаалганууд бол нэлээд олонтой байдаг. Тийм болохоор бид нар ажиллаж байгаа сувлагч нар маань энэ олон одоо гац хаалгуудад одоо ажиллаж иргэдийг одоо чиглүүлдэг. Тэдгээр одоо кабинетад аваачиж өгөх. За хөгжлийн бэрхшээлтэй одоо иргэдэд бас тэргэнцрээр үйлчлэх. За орлон одоо ажиллаж байгаа эмч нарынхаа кабинетиг одоо зааж өгөх гэсэн ийм олон үйл ажиллагаануудыг одоо зохион байгуулж байна. Тэгээ энд бол иргэд одоо маш их сэтгэл ханамжтай байна. А тэгэхээр бид нар энэ инэмсгэл эрг хандлага гэсэн энэ аяны хугацаа төрх тасгаас эхлүүлсэн гэдгийг хэлсэн. Ингээд бүх тасгуудад бид нар хуваарлаад ерөнхийдөө одоо 10 сарын 20 хүртэл бидний энэ үйл ажиллагаа бол явагдах юм аа. Тэгэхээр энийг бол бид нар үйл ажиллагаагаа явуулах чиг тасаг нэгж болгоныг үйл ажиллагаагаа эхлүүлэхийн өмнө за инээмсэглэл гэж юу юм? За иргэдтэй одоо яаж харилцах юм? Харилцаа хандлага гэж юу юм? Хүнд яаж одоо зөвөр өөрсдөг одоо илэрхийлэх юм, ойлгох юм гэдэг сургалтыг бол явуулж байгаа. Мөн тасаг нэгж болгоны одоо үйл ажиллагааны онцлог хэрхэн яаж ажиллаж байгаа гэсэн энэ ойлголтуудыг ажиллаж байгаа бүх тасгуудтай бол өгч одоо ажиллаж байгаа. Бас энэ иргэдэд одоо үйлчлэгээ ойртуулахын тулд энэ дуугүй хөтчийн үйлчлэгийг бол эхлээд бол нэвтрүүлсэн. Тэгээ бид нар энэ баримтлын одоо томоохон хаалганаас ахуулаад амбулатор дүрс онш, үйл онш гэсэн энэ томоохон тасгуудаа тэмдэглэгээг нь бол хийсэн. За энийг бол эрдэнтгийн дүрс онш, нөхөн сэргээх хэмжлэгээ, за амбулатор руу бүгдээрэнгээ ингээд заасан. Тэгээ мөн одоо газраар томоохон хүлээ авах, за бактериологи ариутгал, үйл онш, дүрс оншийн за баримтлын хаалганы энэ одоо хаалган дээр газарт бас энэ дуугүй хөтчийн суман тэмдэглэгийг бол одоо хийсэн байж байгаа. Манай иргэд бол ерөөсөө энэ тэмдэглэгээнүүдийг одоо бас сайн хардгүй байна. За тэгэхээр бас эмнэлгэр үйлчлүүлж байгаа хүмүүс энэ суман тэмдэглэгийг бас сайн ашиглаж өөрсдийнхөө одоо үйлчлүүлж байгаа газар бас очироо гэдгийг бас хэлмээр байна.